video. Then, hi guys, today we FIFA talk. Then, in our talk in today today FIFA there Argentina versus France are talk today. Mbappe. Yeah, Mbappe. That's enough. The three Mbappe is talking. No, yeah. What pairing? The three France are talking. Миний дуртай плеер бол мэдээж Mbappe. Харин 22 оны саяхан болсон капыг үзээд үзсэн нь бол ойлгож байгаа. Гэр барыг хийхэд үзсэн та нар ойлгож байгаа. Mbappe. Тэгвэл Mbappe юм. Сайн. Я мана гой. Гой. О фак. Э, куре. Куй би юу та та ойлгохгүй. Та би хам хүчээр өшгөсөн та. За. Дүүч юм байна. Чой. Бенда. Мана гойч. Бомбуч булаач өгөө. Муше! Муе! Өлөгч. Эцэгтэй танд. Нүдэн дээр булаага булаага яваад байдаг. За, болцоо. Аа, болцоо. Гарахчлаа хэдүүлээ. Ядчих. Яг хоёр дөрөвчөөр та гарахчлаа. Oh no, no, yo, ямар гоо амар тэрхтж байна. Мач. Ма. Ошо. Уу! Туш. Я энийг балан юм нэрэд авцгаа гэж. За тэгээд маш нэг юм хэлэхэд бол хэдүүлээ. Айгу хурдан 100 сав үртэй хүрлээ. Тэгээ 100 сав дээр Yes! Юу! Mbappe! Уу! Тэ чадлаа. Уу! Mbappe! Mbappe! Уу! Аа сууд. Мэ. Эсвэл энэ чигээрээ хитгэсгүй гэрээчүүл яллаач тийггүй. За. Бай бай сквад гаргаад авах хэрэгтэй л хэрэгтэй. За эн чинь нүрээ. Yes, тагтлаа. Оо, yes! Оо, хитүүлээ ялцлаа. Оо. Аа, үгүй. Ялаагүй. Тэрэл лифт. Бенда. Йоо, nice. Yo, come on, yo, put it down. Oh, Mbappe, nice. Mbappe. Oh, yeah, we should just have a pass to him and hit this door out. Yo, in my mini, we were talking about this good deal. Come here, ask me. We still got us that day. Yo, that's you, Mr. Day. Take a rest. Яг тэрний яг анхны гол нь үү? Би пара би яа би жоохон мэдрэмжтэй өшөлдсөн бол оролцох хэл байсан юм. За яах вэ? Хамаа яа? Чи чадчих шít. Чадчих шít. Оо! Оо! Но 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 но. Амар юм болохгүй тань. Тэрэ тавчаа. Йоо! Хэдүүлээ одоо нэг гол оруулцгээ зүгээр сууж болохгүй зүгээр сууч өдрөөс яг аль бол хоёр гол оруулах гэчих бол өдөр нэг нэг гол оруулах гад шинжтэй оо nice nice nice
Ашлыгүй. Ашлыгүй. Ороог юм. Сайн сэлгээ хийсэн юм. За. Манай үгүйсэн. За манай оо яг го юм их тэгтэй. За. За манай коман я тэ кава ка я. Манай залуу. Юутай ч Орсноггүй юу? Цаа орсноггүй юм аа. За Эмбаппе. Манай Эмбаппе ч юм бэ. За манай Эмбаппе залуу энэ нэг дандаад. Яа би юу ийг гэдэг юм бэ? Уй би яа тухайн болоод зүрх өмөлдөв. Тэ энэ ямар сонин нэгтэй байна. Full time нэ. Засалгаа авчихна уу шээ. Болчих юм уу? Манай үе хий баярлаа нагаар. Йоо. Хитүүлээ бүр ялчлаа штэ. Йоо, Эмбаппе тэр өшөлтөлт ёо. Тэр өшөлтөлтийг бүр дахин армаар суулта. Йоо. За за тэгээд лайк болон subscribe дараа тажилт нөө хонгон дээр дараарай. Снэргээ FIFA-гийн болон бусад бичлүүдийн маань цаг алдлуу үзүүлнэ. Тэгээд Discord серверт маань ороорой. Тэгээд бас нөө нэг Discord серверт маань ороорой. Тэгээд бас тэгээд Яна би 100 сапи спешиал дээр нэг гоё юм бодсон байгаа. За тэгээд бай.